Галтугоонд буцалж буй их хэмжээний авгалтай бол хүн бүрийн ялангуяа барууны цаман хүмүүсийн аяхтай цай биш. Гэсэн ч Австрийн 2 залуу бизнес эрхлэгчийн хувьд энэ нь гараг дэлхийг аврахад туслах хоолны хувьсэл юм. 25 настай Катарины Юнгер болоод 28 настай Жулия Кайсенгер нар махны цохны уургаар баялаг авгалтайг гэртээ боловсруулж хүнсэндээ хэрэглэж байна. Юнгер ярихдаа 200-аас 500 г гурлийн цохыг 7 хоног бүр хийх боломжтой хэмээн хэлсэн байна. Та нар өрт хорхойг юу ч биш гэж боддог бол бид тэднийг бичил хоол гэж нэрлэдэг. Тэдгээр нь маш супер хоол, маш эрүүл, бас тижээллэг. Та нар өтийг хөлдөөгөөд дараа нь махыг орлуулан хэрэглэж болно. Үгээр хоол хийж шарж бүүргэрний мах шиг амталж идэж болно. Шавжаар хооллох нь огт шин зүйл биш. Хүн төрлөختөн олон мянган жилийн өмнөөс шавжийг хоол хүнсэндээ хэрэглэсээр ирсэн бөгөөд өнөөдөр ч Аз, Африк, Латин Америкийн хөгжиж буй орнуудад энэ уламжлал түгээмэл байдаг. Нэгдсэн үндэсний байгууллагын хоол хүнс хөдөө аж ахуйн байгууллага ойролцоогоор 2 сая гаруй иргэний дунд шавжаар хооллох уламжлал байдаг. Дэлхийд дахинд 1900 гаруй төрөл зүйлийн шавж байдаг хэмээн хэлсэн байна. Шавжнууд нь амттайгаар зогсохгүй уламжлалт мал аж ахуйгаас ч илүү уургийн тогтвортой их үүсвэр бөгөөд дэлхийн өсөж буй хүн амыг энэхүү хүнсээр хооллох нь чухал юм хэмээн хэлжээ. Түүний ярьснаар гурлийн цох нь үхрийн махтай ижил хэмжээний уург агуулдаг, тижээллэг, өндөгнөөс ч илүү витаминлэг байна. Мөн тэрээр хүмүүс өөрсдөө мэдэхгүйгээр жилдээ 1 кг орчим шавжийг хэрэглээндээ зарцуулдаг. Шавж нь хүмүүсийн идэж буй шоколаднаас эхлээд жүржийн жуус зэргийн амттанд агуулгдсан байдаг хэмээн ярьсан байна.